Аа за, энэ одоо байшингаас холдсон. Одоо энэ Амилна гэж юу? Босч ч төгшөн. Байшин гацсан болоод Кевиний уг нь бол тэр юу нь байгаад байгаа юм. Тэгэхээр бол үхсэн гэж баймааргүй л юм. Би Кевинийг үхсэн гэдэгт итгэхгүй байна. Кевин. Харин тийм. Уг нь ганц хоёр мод зүгөө гүйж байхдаа хэрэгтэй л амьтан байсан. Чи тэгээ гомдоочихгүй. Чи Кевин тэрнээс илүү хүн байсан за. Чи алчаад хөөе. Би шаардлагатай болохоор л болсон. Forest Survival 2 дугаар хэсэг эхэлж байна. Аа, хөл шарж байгаа шиг байна. Хантын юу гэж байгаа юм? Аа. Я бид нар яг түрүүний part 1-ээс хойш яг юу ч бараг юм хийгээгүй шууд үргэлжлүүлж байна. Тэгээд ер нь бол ядаж энэ part дээр байшингаа барьж дуусаад тэгээд нэг өөрсдийгөө хамгаалдаг нэг чадвартай болж дуусъя л гэж зориод байна миний хувьд бол. А миний хувьд бол нийлж байна уу? За би ямар ч сан байшингаа барьж дуусглаа. Тэгээд та нар дараа нь яах юм та нар өөрсдөө мэд. Болцсон. Юу? Одоо тоглож болох уу? Чи тоглоод байгаа юм шиг. Тийм үү? Аа энд хана барьж болохгүй байх юм амар ядаргаатай. Хаалга барих юм шиг дүү шууд. Үгүй хаалга эндээсээ ингээ барих юм. Аа энэ чинь далийн нөгөө нэг платформ болохоо болохгүй юм шүү. Харин тийм болов. Үгүй далийн энд дали дээрээ барьсан байгаа байхгүй юу? Тэгсэн энэ дали дээрээ болохгүй. Харин тийм нэг далийн болоод нэг далийн яа. А эсвэл хаалга юу байх хэвээр вэ? Энэ ийшээгээ дахиад хана үргэлжилж хоёр хананы голд байх хэвээр юм, булан дээр биш. Үгүй би хана барих гээд байгаа байхгүй хаалга биш. Аа. Хөөе би нэг арга эс олчлоо. Ээ би burn болгоцсон биш үү нөгөө хөлөө. <laughs> Идэд үз дээ. Би идэж болохгүй улаан бичиг гарч ирээд. Би нэг түлцсэн гэдэг үү? Тийм. За би энэ cook хийсэн arm ыг идээд үзчих үү? Би нэг мах шараад үзтээ. Та. Өлсөж байгаа юм байна уу? Би бүр амар өлсөж байна. Гар идэж үзэх үү? Би Devil's Club-ыг идэж болохгүй гэлөө. Тийм. Salmon Berries болох юм уу? Чи энийг яаж өгөх вэ чамд? Salmon Berries болох юм байна уу? Salmon Berries бол наа чи амар жоохон. Чи наа гараа идтэй андаа. Наа чинь cooked болсон. Гэтэ идэж болохгүй гэсэн улаан бичиг гарч ирээ л юм. Оо энэ rotten meat одоо байх юм. Үгүй чамд би ингээд cooked meat аа за хар байна. Чи надаа энд ингээ баахан загас амар дажгүй болчлоо. Гар идсэн чинь нөө. Чи надаа гар өгсөн юм уу? Би авцсан юм уу тэрийг чи харин? Аа авсан юм байна. Мэдэхгүй. Аа гар наа гар чинь идэж болохгүй юм шиг байна. Наа чи муухай юм байна. Чи өөрөө идэж тэгээ намайг идэх. Үгүй Чи тэр затглан би сая тэгээ идчихээ тэрийг хэллээ шүү дээ муухай юм байна гэв. Тэгээд муухай байна гэснээр надад энэ эргээр дүүрэн загас байгаад байгаа байхгүй юу? Гэтэ ерөөсөө идэж болохгүй юм шүү дээ. Чи нөгөө нэг юугаа шидэх юм шүү. Жадаар. Харин тийм. Үгүй зүгээр үхсэн загаснууд. Аа үхсэн загас болдгоо юм билээ. Оо баахан medicine. Аа flare. За та хоёр наагуураа тэгээд Бейсээ болох гол жижиг сажиг юм хийгээл хүнд хэрэгтэй хүн шиг жүжиглээл байж л бай. Би энэ чи rifle ammo цуглуулж чинь ягаад чи гэж. Аа энэ чи ингээд болохгүй байгаа юм уу? Ямар сонин юм бэ? You are thirsty. Am I? Одоо хэдүүлээ мундаг болсон юм чи нөгөө агуу руугаа явж үзэх үү? Чи club тай болцсон юм чинь үү? Тийм. Мэн armor т шүү дээ. Leaf armor уу? Навчин armor ч гэх шиг юу чи хийж юм. Тэр нөлөөлж байгаа юм уу ер нь? Та хоёр combat руугаа focus лах юм тийм. Йоо хүн рүү мод шидээд юм гэж юм чи. Тэр damage орж ийн наа чаа. Ороод байна. Өө гэл цохиулээд шин. Хөөе тэнд нэг утаа гараад байна. What the fuck би тийшээ явлаа. Аа за хаалга яаж идвэл? Үнэг ээ. Тийм. Хөөе тэнд бас нэг утаа гарч. Шаацсан уу би сая? Үгүй. Stone door. Шаагаагүй юм тийм. Зүгээр энгийн door. Аа зүгээр эндээс доошогоо ингээд. Оо, окей. Easy, easy, easy. Сүхээрээ. Би ингээд ийм дайрдаггүй хүмүүсийн отог олчлоо. Надаас зугтаадах юм. Боли моли гээд. Хэн бэ? Аа, худлаа ярьсан, дайрд юм байна. Тончхоор юм байвал. Хе хе. Хаалга маалгатай болцсон шүү. Гэхдээ хана дуусаагүй л юм л та. Дээвэр бас байхгүй. Гэхдээ хаалгатай болсон. А, энэ нөгөө нэг бидний анх ирсэн газар шүү дээ. Spear шааж. Энэ хэдүүлгийнх нь л хэрэгэлсэн юм уу та. Ус байна уу? Уух юм байна уу? Аа, ус олох ус хайж байгаа үстэй тий. Тийм. Би нөгөө нэг утаа дагаа явсан чинь би энэ гол мол олчиж байгаа байхгүй юу уг нь. Эндээс савтаа олчвол уг нь ус авч болохоор юм шиг байх юм. Нэг quest нэг байгаа л юм л та. Quest-ийг дагах юм бол Ямар quest хаана вэ? Аа, энэ юм асуулт нь гарч ирээд идэв шүү дээ. Тийм юм ол мол гээд. Гэхдээ тэр map дээр харах юм бол тэр нөгөө нэг юун дээр бол байгалах агаарлан тэмдэгтэй газрууд дээр. Аяндаа тийшээ explore хийх хэрэгтэй байгаа хэдүүлээ. Тийм, тэр агуу магуур орох хэрэгтэй байх тийм. Нар юу болж байна хөөе? Агуу руу бол орох. Ер нь жоохон шөнө болох дөхцөн үү? Ер нь бол харагдаад л байна. Харагдаад л байна. Нэг шувуу агнчих юмсан. Тийм. Аа ёо, гайхалтай тоглоом дотор юм дуугараад байгаа юм. Тэгээ нэг юм цогсон чинь дуугараад байх юм. Галаа хорхирч байна. За. Би ямар ч нэг 3 бааскаг бол чанцсан. Ой, Кевин айч юу? 3 бааскаг чанцсан. Тийм. Чи хүн алаад яваад байгаа. Кевин юу гэдэг байгаа юм бэ? Кевин. Тэгээ чанаагүй л дээ, зүгээр алдсан. Ай cooked гэж байна. Аа хаана вэ? Энд яг хүн байгаад байгаа байхгүй. Чи тэгэхдээ на клаба хийснээс хойш бүр аймар Садист raid boss болоо шааш тий. Drop here. Энэ клуб бол тэгэхдээ ер нь бол мундаг л юм байна. Бисаа газраас energy drink болоод миний амьдрал эхэлчихлээ. Гүүж мүүж. Өө, энэ хардаа Кевин ингээд байшин дээр гаццсан. Хаалгатай болсон юм чинь одоо нөгөө нэг тентээ наад байшин дотор барих хэрэгтэй гэсэн үг үү? Тэгж байж байшин дотор унтна үстэй. Байшин дотор ор засах юм шүү. Тийм luxury амьдрмааргүй нүү гэж. Бид Survival хийж иж байгаа. тий scavenge хийсэн шүү дээ бид нар. Follow me гэсэн чинь Кевин ингээд бүр гацчлаа. Кевинийг яаж хөдлөх вэ? You broke Kevin. <laughs> Йоо, нэг жижигхэн чулуу авсан чи доороос нь бахан аалз гараад ирэх. Кевин, намайг даг. Намайг даг. Цаашаа биш. Намайг даг. Цаашаа биш ээ, Кевин. Кевинийг алах уу? Алж болдгоо юм үхтээ төрчтэй л юм л шүү дээ. Харин тий Харин тэгвэл дээ. төрүүлчих л та. Тийм ээ. Тэгэхгүй бол наа чи Эвдэрчлээ. Broke. Эсвэл наа чи өлсөж мөлснө гэж байд юм болоо. Би цохиод буцаагаад амьлуулчлаа. Тэгэхээр гайгүй юм лөө. За одоо намайг дагуулчих л та. Юу юм? Би та хэд өнгөрөө явцсан шүү дээ. Fuck, би тэгэхдээ түрүүнд ингэж дурангаар харж явж исэн чинь За нааша. нэг газар нэг шонгийн толгой дээр юу өлгөцөөс байхгүй юу? Хүний толгой юу? Тийм. Нөгөө араг ёс. Би тэгээд би Кевинийг бүр алчлаа. Sake. Хөөе, ханти надад нэг ийм бодол байна. Хоёулаа энэ map дээр ингээ анхаарлын тэмдэгтэй байгаа газар л очиж үзчихээд ирэх үү? Тийм газар байгаа юм уу? Хоёулаа хамт явъя л дөө бүгдээрээ. Хоёулаа. Бүгдээрээ юу? Би харин зүгээр намайг хайж явах. Байшингаа барьж явах юм болоо гэж бодохгүй. Чи дууслаа шүү дээ. Одоо юу барих юм? Би бас барьчих л дээ түлхэлсэн. Одоо мод л цуглуул та харин мод. Энэ байшингийн чинь нөгөө тал зөндөө мод байгаа. Үгүй наа чин Аа, хэрэггүй мод юм уу? Наа чин хагалцсан моднууд байгаа. Аа, за окей. Кевин тэгээд ажлаа хийхгүй байхаар би алчлаа Кевинийг. Төрөөч би ста чи. Төрөхгүй тий. Харин тий. Тэр чигээр өгчөж байгаа юм шүү дээ. Тэгвэл ч буруу юм хэлдэг. Яана цогцдог юм бүр яг манай гадаа байждаг шээц. Кевин. Кевинийг өөр газар төрнө гэж бодоод алсан шүү. Газрууд нь тэр юунд байгаа юм шүү те. Ой руу юм шүү те. Тийм, гүн рүү жоохон. Яг тоглоомынхоо дагуу бол тийшээ л хэдүүл явах хэрэгтэй л л та. Энд нэг юу вэ? Skeleton байна. Хэдүүлээ нэг буу муу алж малж байгаад тэгтий. Тийм. Бууч яг нэг тогоо могоо ус мусны юм олчвол. Яг эхлээд ядаж survive хийж тий. Асуудалгүй survival гээд нойр хоолоо засчвал тэгээд. Харин тийм ээ. Би юу ам цангаж өглөө. Яадаг ч үс гэлээ. Надаас скeleton авах юм уу? Надад нэг байгаа. Илүү. Тийм. Тэгээ тэрийг чи газар тавьж чадах юм уу? Болох байхаа. Барьж болох юм шиг үлээ. Жимс түхдэг таа жоох. За тэгээд үзэх үү? Тэгээ. Чи ойрхон юм уу? Ирсэн юм уу? На мод чи хааш унах гэдэг юм. Жимснээсээ ядаж. Би нэг хол яваагүй. Энэ хээ юу юм дуусч тийм байлээ шүү за. Юу вэ? Клуб нуу? Тийм нөгөө аргс нэвтрээд лээ. Оо тэгвэл чи зүгээр Авцсан уу? Үгүй. Энэ яаж унагаад юм бол? Тэгээ яах бэ? Чи наадахаараа зүгээр тоглоо. Манд угаасаа тэгээд хүнтэй зодолдвол гал гаргаал гэж. Скаут тэгээд та. Тийм. Надад 3 flare байна. Rifle ammo. Battery light bulb одоо яах ч юм бэ? Окей. Raw oyster-ыг идэж болт юм уу? Cook хийчих болох байхаа. Түрүүнд гэхдээ cook-ийнх нь юун дээр юун дээр энэ шүү дээ. Аа би чиний цүнх рүү шууд хийчих болох юм биш үү? Чи хаана вэ? Манай ухраад очиж чинь. За чи юм зогсож. Ингээд цүнхийг онгойлгосноо. Q энэ шүү дээ. Мэ болцоо. Одоо чиний инвенторид орсон. Аа хаана юм л? Баруун тишээ гүйл нөгөө маусаараа. Тэр чинь надад олс байхгүй юм байна л та. Надад бас нэг илүү олс байгаа. Өгч шүү дээ. Йоо, яг аж үзэж унждаг шээ. За байшингийн гадна талыг нь бол хийчлээ. Одоо дээвэр чи бүр яг энэ чинь нэг юм удирдаач шиг шаажснаар. Нэг юм шившлэг уншиж байгаа читтэй шиг шааж. Zip line руу. Үй би arrow-тай шаа. Carbon fiber arrow шааж надаа. Надаа боо байх шүү дээ. Мэ тэгвэл энийг бас үзтээ тэгэл. За би чи arrow бас өгсөн шүү. Thanks. Би чи гол нь наад чинь харавчаад буцааж нөгөө цогцоос нь сугалж авах болох та. Тэгэл. Үү хаалга маалга болцсон. Хаалганы гадаа тавьсан шүү. Окей. Юуг? Кевингээ сураг байна уу? Кевингээ сураг байдаг. Хэвтчихэл гинөө. Кевин яаж Кевин одоо амьлуулах нэг арга. Чи юуг хаалганы гадаа тавьсан гэсэн? Мод зүгээр энэ бэк. За миний ном сум хаана? Өө. Аа чамайг дотор нь байсан гэж мэдсэнгүй. Шидэж тавиадах юм а даа. Яаж тавих юм тэгээд? Зүгээр зөөлхөн тавил та. Тэр яаж? Заагаад өгчүүд би тавилаа. Хөөе. Яасан миний сум хачиж. Харж үзсэн юм уу? Тийм. Би дээвэр хийхдээ заавал carbon fiber шүү бүр. Байна байна. Аа манай cool харагдаж байна. Хараа. Энэ. Бөөв чинь бол аймар жижиг юм бэ. Чи нэ модор харавтай яг. Чи тулж байгаа шээ. Хайчч ба. Яг урд чи байна. Аймар жижиг юм биш. Тийм ээ. За тэгэхдээ энэ бас нэг хэрэг болох байхаа. Дээвэр хийх хэрэгтэй юм уу ер нь? Үсрээд арайж ороод ирчихгүй л тий. Тий. Бороо орд юм уу? Аа бороо орж морвол жоохон шамбих байхаа хэдүүлээ. Ялгаа байна. Вонж манашаа. Тий. Энэ нэг том мод унгаах хэрэгтэй. Хоёрхон гурван мод унагах юм дотроос нь. Ий юутай. Дугаа яригдчих шүү дээ. Би түрүүн зүгээр нэг юм жирийн уугуул орсон шугц шиг ачаа алцаа бүрээд ирсэн шүү дээ. Өшөг авах бах та. Тэр нэг ажил юм гурван хөөхөн байсан. Мөөм зөөмтэй. Та хоёрын өлсөлт хэр вэ? Дажгүй талдаа. Аймар л ам цангаж байна. Харин ус уухгүй хэд ч чанч. Тий. За усыг хаа юугаар нөхөх юм? Тэр нэг жимсэл жимсэл яах юм бол яагаад Тэгээ жимс дуусчлаа болно. Тогоо олчвол бас болох л байх. Би саяны тэр газар руу очино. Тогоог нь шаачаад ирд юм уу? За ээж би тогоог шаачаад. Үу энэ Кевин босоод өнгөрөөд яваад шүү. You are tired гэж шээж. Яг хоо энэ Кевин би хөшиглөжгүй энэ Кевин. Хөл нь гацсан юм болов уу? Өө, байшингаа цогцтой. Sorry. Алдсан шүү дээ, Кевин. Харин би жоохон цохиод нэг цогцсон жоохон холдуулаад эндээс. Тэгэхээр болох гэж юу? Харин мэдэхгүй. Хөл нь гацсан юм байна. Хөл нь байшин дотор шагаад шүү дээ. Аа за энэ одоо байшингаас холдсон. Одоо энэ амилна гэж юу? Босч ч төгшөн. Байшин гацсан болоод Кевиний уг нь бол тэр юу нь байгаад байгаа юм. Тэгэхээр бол үхсэн гэж баймааргүй л юм. Би Кевинийг үхсэн гэдэгт итгэхгүй байна. Кевин харин тийм. Уг нь ганц хоёр мод зүгөө гүйж байхдаа хэрэгтэй л юмтан байсан. Чи тэгээ гомдоочихгүй. Чи Кевин тэрнээс илүү хүн байсан за. Чи алчаад хөөе. Би шаардлагатай болохоор л болсон. Яг үнэндээ зүгээр юм tired маяр болсон байсан юм шүү. Өлсөж мөсцэн. Зүгээр burn out юм шүү. Тэгсэн чинь Өдөр болгон би мод зөөдөг гэж. Намайг бид нар Яа, би энэ байшин барихаас ч гэсэн burn out болж л байна ёо. Бүтэн цаг байшин барилаа. Одоо дууссан юм шүү дээ. Дуусаагүй юу? Яа. Technically усан доороос юм хүн түүдгүй юм бах та. Харин би нэг ус руу хальт орсон чинь живж үхэнгээ алдсан. Аймар юм байл. Живж байгаа хэсэг нь юунд аль баарн дээр гарч ирдэг юм бэ? Мэдэхгүй усан дотор нэг хэсэг байжсан чинь bubble нууд гараад ирсэн. Тийм тэгэл за. I'm fucked up. За дээвэрлэлт дутуу болохоос үндсэндээ бол дууссан. Дээврээ барихын тулд чам шатмат хэрэгтэй юу? Үгүй би доороосоо шууд тавиалах шүү дээ. Тэгж болоод байгаа юм. Энэ болоо л. За хэдий яс мэлхий алчаад очив. Пүү чон. Чоно. Өө чон биш вэ. Дөрвөн хөллөө гүйж байгаа нөгөө балиар цааны хүмүүс юм. Тэгээ найзуудыгаа дуудах та. Одоо байшин дотроо Оо би энэ баахан өөр өөрсдийгөө хамгаалах боломжтой. Cash money. Чи над дээр ирэх боломж байна хаантай ойрхон байна байлаа. Үгүй. Энд зөндөө мөнгө, зөндөө яснууд байна. Толгой. Ясын үгүй зүгээр ийм амьтны ч юм уу, rope моп есөн шит юм байна. Чамаас хол хараад. Гайгүй ч юм уу. Ойрхон байвал энэ чи ийм loot box алтан зоос байна. Чи тэгээ өөрөө бүгдийг түч шүү дээ. Чамд ч харагдан цаг clock давхар авч болох юм уу? Тийм. Глоко. Үгүй цагнууд clock. <laughs> Glock. Баахан надад шууд миллиметрээр сумнууд баг шүү дээ. Надад rifle-ны сум байгаа. За би түл чам руу очлоо. Баахан аргас rope. Энэ яснууд хэрэгтэй л бах та. Аа шиба энийг тавих гэсэн чи юурээс болохгүй юм. Хоо библ шааж тийм. За сүхээр би энийг яаж үзье та. Авсын цоход цохож үзвэл яах вэ? Ой онгойч тийм шүү дээ. Nice. Hunting shelter гэнэ үү? Canned food гэнэ. Аймар гоё юм болчлоо. Окей, сүүлийн мод. Аа энэ шүү дээ. Олсон. Үгүй. Энэ хавьцаа л байсан да. Чи яагаад алав? Аа shit. Wire гэнэ. Та нарт wire хэрэгтэй юм байсан уу? New crafting recipe available гэнэ. Alright, let's see what I got. Sticky bomb, <gasps> torch, молотов гэнэ. Wow, leaf armor. Одоо хичнээн leaf байгаа. Байшин бариад дууссан. Дээвэртэй болсон. 60 leaf байдаг. Одоо нэг цонхтой болгоно ойд. Асуу. Yes, of course. Би цонхоороо тэгээд юм болов орж байгаа. Цонхоороо тэгээд юу вэ штэ? Хүмүүс snipe штэ. Оо, molly хийж шаач. Балаан юм бэ гэхдээ ийм цонх. Oh, am I? За одоо өөр юу нэмж болох вэ? Жоохон хамгаалалт нэммээр ах юм. Хашаа машаа. Хашаа барьж болох юм бэл. Би чам руу очиж байгаа шүү дээ. Над руу юу? Чи наа хүлээж байгаа юм. Тийм хүлээж би энэ саяын олсон юмнуудаараа юм хийж үзээл. Шат хийж болох. Би sticky ямар удаан өнгөрөөд байна тий. Sticky bomb хийж болохоор болцоо. Тийм. Хийж шүү дээ. Надад гэхдээ duct tape байхгүй. Миний duct tape дуусчлаа. Big duct tape байгаа шүү дээ. Би хоёр шиг armor болцсон ямар ч байсан. Armor той. Тийм. Bone armor гэдээ. Ясаар armor хийж болдог юм байна. Өө, railing хийж болдог юм шүү дээ. Тэгснээ би Defense wall. <gasps> Энийг хий л та. Цойж хийж болох юм биш үү? Цоож уу? Би үгсэн. Цойж. Тий. Ой. Сайн уу? Зөндөө юм байна уу энд? Хаана энэ чинь? Хэр их юм бэ? Зөндөө юм байна уу? Хээ. Байх шиг л шүү. Аа. Цаг байна. Тийм. Чулуу шүү дээ. Над ясаараа яс rope бол гоё юм идэл юм байна. Ясыг яаж түүх? Чи миний гарыг хар даа, миний гар ийм хамгаалттай нөө. Би хаалга буруу Амар талаас нь барьсан байх та. Ясыг яаж түүх? Надад яс түүхдэггүй шүү дээ. А зүгээр газар яс байхгүй нөө. Үгүй. А тэгвэл нэг хүнд л авах тийм байх та. А тоглоом эхэлчихсэн болохоор зүгээр олон хүнд авах А энэ эдэр яс юм биш үү? Аа. <laughs> Би байшингаа цоожилсан. Та ороод гаднаас орж ирдэг. Зөө чи. Хөөе. Та хоёр за би тэгвэл бэк рүү буцаа явъя. Хөөе ханти шөнө боллоо шүү. Би гэр лүүгээ явж шүү. Advanced cooking. Шэсэп Тогоо олчмаар юм тий. Унтах уу хэдүүлээ. Тийм очиж байна. Би харин сая тогоонд яваад юм олсонгүй. Нэг бас нэг стак алчаал зүгээр их. What the fuck бас уу? Тийм наан чи нэг стак байсан. Чи бүр яг ялуурч болчих тий. Мань одоо хүнтэй таарвал шууд зугтаа ш. Аа хайч ба гэж. Хөөе, shelter ээ энэ дотор барих гэж үзэх үү? Тэгвэл болох байх тий. Тэ би ер нь л ямар ч уух юмны ресурс болоо шийдлээ. Berry уух юм Би шиг. дууссан. What? Чи цоожлоо айцсан юм уу? Тий. Хаалгаа нэгэ чи. Одоо гурвуулаа Миний хийсэн цоожоор. Нааш. байшинд унтах юм уу тий? Тэгье. А тгий их ш. Ой, ямар гоё наа чаа. Энийг цоожиж болох юм шүү тий. Аха. Аа, ингээд цоожлох юм уу? За, тэгэнгүүтээ Цонхны хаалттай. Одоо хэдүүлэнд нор хэрэгтэй тий. Одоо ингээд юу ч ном сумын юу хийчих юм бол Нүх үү? үгүй нум сумын arrow хийчих юм бол уг нь бол яг тэр цонхны завсраараа ингээд хүмүүс харваж марах байхгүй юу? Надад arrow байгаа шүү дээ. Чи яаж хийсэн arrow? Олсон. Зүгээр юм carbon fiber arrow Тийм үү? гэсэн. Torch, Тэр repair tool, нэг л leaf armor, spear. Цонхоороо нэг харвачингуутаа нэг нь хамгийн хурдан гарч алчаад ирэх тэр гэж. Гүүгээрээ гүүгээрээ чи armor тойгоороо гараач гэж. Тэгснэ ингээ үхэнгүүтээ баг багаар ойртуулаа. Йой, жоохон blueberry идэж нэг амь зугааж. За, унтах гэж үзэх үү? Тэгвэл арай харанхуй болчихлоо. За би унтсан. За унтчаад хэдүүлээ усанд гаръя да тий. Тэгье. Энэ дотроо юм засч болохгүй байх та нэр. Хаана унтах гээд байна? Нөгөө гадаа майхан дээрээ. Оо, зутарсан. Би тэгтээ энэ дээр ингээд ерөөсөө юм дарж болохгүй гадах шин. Майхан дээр үү? Тийм, тэгээ энэ ч нэг юм жижигхэн майхан байгаа шүү дээ. Аа. Энэ дээр очиж дараад байгаа шүү. Сони тий. Хөөе би унтъя. Аа. За. За шөнө битгий сэрэсээ. Ээ шөнө. За дахиад шууд унтъя унтъя. Шууд дахиад худлаа. Өглөө болтлоо. Йоо шууд зодуулчлаа. За би гал асаалаа. За гал асааж байгаа. Намайг тойрог. Өө манай байшин руу авирчлаа үе. Гэхдээ юу асаагаагүйсэн юм уу те? Би хэвтэж шүү. Би намайг Йоо би armor той хав тултаа. харанхуй шаагаад. Хантаас унтсан юм уу те? За байж байгаа энэ яг намайг дагаагүйгээд наа. Би жоохон холдоот. Би зүгээр respawn хийцэн. Чи map гаргачихсан хүүгээд байгаа. Харин тийм ээ. Оо нэр ядаж энэ худлаа хүн энэ юугаа асаач. Шийдэнгээ. Энэ ямар дээрээс зодоод байгаа юм уу да. Манай байшин зөхиод нөгөө энэ овчнууд чи юу. Ер нь чулуун байшин барьдаг гэж. Болд юм уу? Байш дуус тийм билээ. Та нэг гурван гахааны үлгэр мэдэхгүй юу? Харин тийм. Би яг бариа талдаа орцсон байх та. Анзаарсан л та. Оо мó банд жад шидсэн шааж алдан шүү би чам. Хөөе гүдэлгүн минь өө. Oh my Нэг нь алцсан, нэг нь алцсан. Дахиад өгсөн үү? Би дахиад хүчлээ. Яг тэр эмэгтэйг харж байхад би гялс гал гаргаад тагцсан. За би хоёрыг алцсан. Гурав байгаа юм уу би цүнхээ аваад эхлээд. Тийм ээ тий. Тэгээд байж би бараг за босголоо чамайг. Яа. Юу дөрвөлээ биш тэд нар. Тойроо зогсож байгаа юм уу наа? Аа. За би нэг жоохон зайдаа гарсан. За гэрэл гаргасан шүү. Чи хаана байгаа юм бэ? Аа энд байгаа юм. Аа. Оо хаана? Би дөрвүүлэн Хоёул энийг алчих юм орцсон. Энэ эмэгтэйчүүдийг. Би зүгээр гал гаргах чи юу? Чи яал. За би алчих. Хөөе, би дөрвүүлэнг нь алчлаа. Надаас зугтаад юм би тэгээд. Ее газар дээр хэвтээ уйлж мөйлөд чи түй. Би тэгсэн чинь дээрээс нэгэ зоогоод. За мэн очиж чинь очиж чинь. Аа гэ бүр ёо ямар амар алчих юм бэ? Болцсон уу хоёр? Мэдэхгүй. Уйлаад ингээд мөлхөөд ингээд надаас зугтаадсэн чи би зүгээр. Гурвуулаа тус тусдаа юу? Та хоёрын хажууд ороо юм уу? Тус тусдаа биш ээ. Чи зүгээр хүрээ дээр. Аа за. Чи хаана байгаа? Зоосоор байгаад Би төв дээр байгаа нөгөө хэдийг алцсан. Төв дээр. Төв дээр очив. Оо дээр очив. Ямар төв? Саний нөгөө байшин дээр. Бид хоёр төв дээр байхгүй юм уу? Үгүй хоёулаа camp дээр. Аа тийш. Хоёулаа нөгөө нэг амилсан camp дээр байгаа. А за би тэгвэл буцаад төвдөг дээр явж за. Төвдөг дээр. Төвдөг гэж. Төв төрдөг. Төвдөг. You are thirsty, you are hungry. You are tired гэж. Бүх юм статус. Oh really гэж. Гүйж чадахаа болчт юм. Би наалзны торон дундуур гарчлаа. А стамина аймар багасчт юм биш үү? Тийм, баар нь бүр жижигрээ шаач. Тийм ээ. За дахиад унтахуудаа маргааш хүртэл. Тэгээ тэгээ. Дахиад хоёр удаа унтах юм шиг тий. Ирцэн хоёр. За шууд унтъя. Би очоогүй нүү. Мөлхөчл юм. Давай давай давай. Бүтэн ойртон хонуулчихгүй юм байна л да бид нар. Харин тийм аймар олон унтах нь жоох ядаргаатай юм. Аа. За. Оо нойр мөрс овоос хэрэгжлээ шүү дээ. Тал биш. Тал Яг торж өглөө хөөе. Үгүй яг өмнөхөө бодвол энэ цогцснуудыг ер нь яаж ашиглах вэ? Би энэ oyster-ыг идлээ эвс. Би энэ цогцснуудаас ядаж нэг юуг нь авчмаар байх юм. За жимснүүд байна уу? Надаа идэх юм юу байгаа юм бэ? Canned food биш надаа. Надаа өгөлт. Надаа өгөлт. Тэгээ canned food-ыг идэж болдгоо юм байна. Нэг Canned food гэсэн тий. Онгойлгогч баахан байх seed-нүүд байгаад их юм. На seed-нүүд тэр чинь ийм energy mix гэдэг юм хийд юм билээ. Ой галаа асаагаад өгтөө. Би баахан түрийвчтэй болчлоо. Pouch гэдэг чинь түрийвч үстэй. Галыг яаж асаад юу? Гал дээр очингуудаа ийгээ удаан дарах бичиг гарч ирж байна. Гал нь хальч. Аа чамд нөгөө нэг зожиголк байхгүй үстэй. Надад байгаа л та. Аа. Гал хаана вэ? Тэр нөгөө icon гарч ирэхээр л шууд энэ явах шүү. Аа биш вэ. Тий чи бодсон л шүү дээ. За. Тэгээ дээр нь жоохон моднод нэмчихвэл. Тэгэнгүүтээ одоо биш шүү дээ. Би oyster хийж болохгүй л. Йой шатчлаа. Өө чи үхлээ. Зүгээр хор мөнгө шатая да. Яна ой үхлээ. Болцсон галцсан дууссан. Аа зөө. Яна яах вэ? Юу идэх вэ? Жимс байна уу? Яг энэ ийм хөл молотов хийж болохоор болцсон. Хөл мөл идэж үзэх үү? За би тэр туулааг агналаа. Хөөе надаа водка биш шүү. Наадахаар чи молотов идэм байл шүү. Тийм байна тий. Водкаг ууж болох юм уу? Fire carbon fiber arrow гэдэг юм хийж болох юм байна. Аль нь дээр юм бол? Галтай тийм юм уу тий? Тий. Галтай сум. Галтай сум машаа. Би тэгэхдээ онохгүй л тий яг үнэндээ. Аа энэ юу яах хэвтан болов энэ jerky хийх хэвтан болов энэ алдсан. Энэ цогцснуудыг яая гэж бодож байна та нарт. Энэ цогцснуудыг нэг янзалчмаар байх юм. Тэгцэлчмээр байх юм гэл. Тийм эдгээр ашигтай л бах та дотроос юм аваад. Аа би нэг ингэж ойлгосон. Ингээд цогцснуудаар ийм effigy хийгээд идэх байхгүй юу? Тэнгүүт айл ирэхгүй гэж юу? Тий. За effigy ном чинь юу лээ би үсгэн дээр лөө. За харцгаая л та. За номыг эргүүл үзчих юу вэ? Duct tape байхгүй тий. Та нарт нэг ийм том ширхэгтэй навч байна уу? Гүү. Аа том ширхэгтэй навчгүй дээ. Fire. Цусаа ер нөхөх ёстой юм биш те. Цусаа ер нь яаж нөхөх вэ? Healthy mix гэдэг юм ярих юм. Энэ халуун ер нь болох ёстой. Юм хум идэж уусан уу? Үгүй. Fire. What? Ингэж харж болт юм биш үү бас. Энэ юун цэнхэр мэнхэр өнгөө солио шаардах юм бэ? Lookout tower гэнэ үү? Holy shit. Small log cabin хийж. Wow, ямар олон юм хийж болт юм бэ? Энэ бүр аймар. Оо, би energy mix хийж болох юм байна. Tree shelter хийж болт юм биш. Модон house, модон дээр house хийж болт юм биш. Тэгвэл бүр гоё юм шүү те. Ой, байшин дотор унтаа сурч. Тавилга олцсон. Bone chair хийж болт. Bone chandelier хийж болт юм шүү дээ. What the fuck, чи наад номоо хаанаас олчих вэ? X дарахаар switch mode гээд. Oh my god, энэ бүх хугацаанд уу? Тий. Шааша. Одоо тэгвэл тэрийгээ хоёр мдээгүй юм. Би Бекийг тэрнээс хараад юмаа хийгээд байгаа юм байна. Үгүй. Нөгөө талаас нь л хараад байсан шүү дээ. Rain catcher гэнэ. <gasps> Ингээд ус авчих юм шүү ер нь бороо орвол. Тийм биш. Ор. Stick bed. Ой за идэж уух юм байна уу? Bird house, basic logs лээ. Оо шууд барьчихдаг юм шүү дээ ингээд. Дараал. А дээр нь дараал уу? Тий. Ор барьсан уу чи тэгээд? Тий, одоо би баахан stick хэрэгтэй байна. Fish trap, small animal trap энийг хийчих л да. Өш надаа ийм small animal trap хийсэн шүү би. MRE meal гэдэг юм байна. Оо би нэг Цэргийн бол. Наа чи military food. За би жоохон stick цуглуулах юм. Чи аймар цадаа шаачлаа. Хөөе, зүгээр модноос stick гаргаж болд юм уу? Молотоо би бодвол нэг л шиддэг байх тий. Харин би тэгээд хадгалсан. Аа, чи тэрийг олж мэдсэн үү? Юу гэ? Зүгээр модноос stick гаргаж болд юм уу? Аа, мод биш юм мөчөр байлээ. Аа. Ийм жижигхэн моднуудыг цохихоор унаж билээ. Салаалцсан моднуудыг. Тийм үү. Би биш тэгээд юу хийцэн? Аа, animal trap хийчлээ. Тэгээд тэрийг яаж ашиглах юм бол? Зүгээр ингэ тавьчих юм бах та. Нэг газар байрлуулаад мартчихвал үе эргэж тойрч харах юм шүү. Хаана байрлуулсан санаа л. Энэ дээр тэгээд ийм Наавар чи blueberry байна уу? Байхгүй. Миний хавьцаа бол байхгүй л байна. Би бүр яг цангаад шээсээ бол. Оо энийг гарг үүж явж гин зүгээр би зүгээр хаялаа. Алаа л да. Хоо байсан бол хөөцсөн шааж. Алаа л да. Яг зугтахаар гүйцэхгүй юм билээ. Аа байж ялаа гэж. Ой, саний дотор нэр тогоо байсан уу? Би яг дайчин төрөл нь биш. Би яг зүгээр барилгачин төрлийн хүн л байгаад л та. Bone maker trap гэнэ. Саяны баачка нарыг барьж болдог trap байт юм шүү дээ. Bone maker гэдэг юм уу саяны хүмүүсийг? Мэдэхгүй. Өө bone maker гэж юу юм. Тэгээ ямар ч сан алкогол хэрэг болд юм байна. Тэр trap-ыг хийхэд. Уулгаж байгаа л аа. Тэ. Өө энэ писта хүр хажуу зогсож ш нэг писта вэ. Чи юм. Оо дахиад дөрвөн stick хэрэгтэй юм байна. Энэ scout юм байна л да бодвол. Манай манусыг scout-лж байгаа юм байна. Тэрийг судлаад байгаа юм шүү дээ. Харин тийм. Оо duct tape болцсон. Хэн duct tape хэрэгтэй лээ? Хөөе та хоёр наашаа өрөөд ирч. Энд чи баахан duct tape байна. За би очиж. Манай Кевин амилаагүй л юм. Би жоохон юм Харин тийм хэрэгтэй наа. Би бас хоолгүй болсон. Чам руу очиж ерөөсөө чадхааргүй тэнхэл байхгүй байгаа тийм. Тийм ээ тий. Миний bone armor чинь дуусчих. Миний тэнхэл бүр жижи болцсон байна гэж. Энэ юу юм бол? За би ор хийлээ. Йоо. Tarp гэдэг юм collect. Йоо, цочлоо шүү дээ. Ой, bone. Ой, майхан ингээ унагаач болт юм уу тий? Юм бэ? Gather sticks гэнэ үү? Энэ нэг хүн аймар их stick аваад байна тий. Ой, би зогцсон, sorry. Ор барьцсан. Би одоо нэг цохиод шууд үхлээ хөөе. Гэтэ унтаж болохгүй байх энэ дээр. Өдөр унтахгүй анда. А тийм үү. Тийм шөнө. Надаа нэг юу байгаа? Унтах сонголт байна уу? Ортой болцсон шүү. <laughs> Наа чинь нэг хүнийх юм байна те. Хэд хэрэгтэй л надад stick юм. Би бас зөндөө болох юм шүү. Тэгээ замаараа юу ч stick зүгээр Аймар олон stick хэрэгтэй. 16 stick хэрэгтэй юм шүү. За би замаараа цуглуулж. Чи ус цуглуулдаг юм а барьсан юм уу? Бариагүй. Бариач шүү. Юу тэр чинь заавар нь хөл би шүү барьлаа. Байхгүйсэн заавар нь. Харин байна уу? Байхгүйсэн мэт тийм. Gardening гэнэ. За байж ярьдаг. Gardening, traps, gardening, Энд wall planter, platforms, utility, storage, rabbit hutch гэнэ. Би бүр энэ Rain catcher гэнэ. Ой, хүй нөгөө нэг яст мэлхийний shell байгаа мó? Яст мэлхийний shell ашиглах юм байна уу? Байгаа шүү. Байгаа. Надад хоёр байгаа. Яст мэлхийний shell тэгээд 12 stick хэрэгтэй биш үү? Аа, би сая тэгэхдээ айгу буруу юм combine хийчихлээ. Аа, болох юм биш. Надаа shock carbon fiber arrow гэдэг юм хийх боломж байна. Наас бүр цөм буудах юм уу те? Explosive carbon fiber arrow. За би энэ барих юмыг ингээд байршлыг нь тавьчлаа шүү. Энэ дээр ингээд нэмээд явчих юм. Байшингийн хажууд байгаа. Байшингийн баруун талд. Сая чи хайдсан чи юу олдсон уу? Усны тогоо. Усны тогоо л байхгүйсэн. Ой, энэ 100 fireplace 42 ч болоод шиг ёо. Чи яс мэлхийний шээлээ авчираад тавьчаач тэрэн дээр. За яж. Ой, хант энийг хар даа. Нааш нааш хар даа. Би энэ юм өксөж шүү дээ. Хаана? Чи тэр ойрхон маа. Тийм. Юу юм? Энэ доош хар даа. Мань харавчих уу? За ээж би ойртой тий заяа. Тэгээд бол хэзээ ч онохгүй л тий. Хачуу. Хэвт чинь тэнд. За Энэ нэг дөрвөн тэрийг биш бууг нь харах юм шиг. Энэ заваан амьтан бүр дөрвөн хөлөөрөө мөлхөөд яваад би гэрээ цоожлоод 29 хөөх. энэс сугтлаа ёо. Гүйцэхгүй юм билээ. Чи тэгээд үргээч байгаа юм байна л да тий. Ой энэ буга энэ буганууд нь байна. Бугаа битгий үргээгээрэй. Тэгээ би зогсож байна. Би тэр аа хийж байна даа. Наа чи хүн байна. Тийм ээ, дөрвөн хөлөөрөө мөлхөөд нэг гэр тойроод гүйгээд наа. Би яг айгаад байна ганцаар. Чамд ийм skull байхгүй юу? Бугаа ачиж уу? Яг наа нэг чиний урд чинь гарч ирэх хэрэгтэй одоо. Чи доош суугаад алах. Ой зүүн талд чинь тэр. Миний урд. Харсан уу? Намайг тар даа. Миний урд. Чи хаана? Чи хайчсан юм бэ? Чиний Миний ард. Чи хайчч уу? А энд биш тоо. За хаана вэ? Энэ дээшээ гарч байна. Дээшээ гарцсан. Тэр доор ч нэг байна л та. За бид хоёр дээр ер нь очъё. Өө чи битгий амт үргээчээрэй. Би тэр Аа нэ. Хаач ч юм уу буг. Бүр хол байгаа юм шүү тий. За энэ доор нэг буга байсан сая. Зүгээр 2 м гүгэл амьсгаад байдаг гэсэн. Харин тийм ээ. Буггүй болчлоо. За. Энэ агуу юм уу? За энэ голын уснаас ер нь авч болох аргагүй нөө ойртонгууд юм байна. Ууж болох юм биш дээ. Яаж? Зүгээр ойртод ийгээд дарангууд уучт юм. Би гол дотроо зогсоод баг. Аа, тийм биш дээ. Би кнэшрээр бид хоёр Тэгэл голын ойр гэр барих нь зөв байсан юм биш тэр нь. You are sick гэж чинь би sick болчлоо. Өө хоёр бохир ус ууцсан биш үү? Чи миний зогсож гიშгэж байгаа усан тэр уугаад манийха ботлын шалбаа гэж шалдлах байгаа шүү. Чи бохир болоогүй юм уу? Гүү би зүгээр. Чамд энэ доор чинь you are sick гэж гарч ирэхгүй юм. The fuck. Зүгээр шээ. Энэ юу вэ? Бас юу ч биш ээ. Оролдож болдгоо юм бэл. Шууд эндээс би яг үүслээс нь гарал үүслээс нь уух гэсэн чи болохгүй. Гарал үүслээ. Энэ ягаан цэцгнүүдийг түүмэр байна. Тэгээ цогч. Зүгээр цэцэг түүтгэл биш таа л биш. Болж гинүү? Тэр унаж гин. Гэтэ түүгдэж байгааг нь бол мэдэхгүй байна. Унаад байна ямар ч Би юу гарч цохих юм. Үу ёо анхныхаа удаа ам цангахгүй байж үзлээ шүү дээ. Энэ гэхдээ зүгээр leaves л юм шиг байна уу? За одоо нэг томхон шиг мах олчмаар байна. Бууг. За тэгье. Анд гаръя сайх тий. Анд гаръя. Е е. Ханта чиний стек чинь дүүрсэн байгаа юу? Зүгээр жимс байна. Би одоо наа 19 стек цуглуул гэсэн л юм. Оо тийм биш. Надаас тийм даалгавар орж ирсэн биш үү? Энэ үр яах юм? 19 стек гэр. Та нар нөгөө нэг барих юмаа цонгоцохоор тэр цуглуулах юмнууд чинь гарч ирдэг байхгүй. Би юу цонгоогүй. Оо би сик болчлоо. Тэгтээ бас. Ус уугаад уу? Аха. Жимс идээд гайгүй болох юм болоо да. <laughs> Бүр дордох үедээ хөш. За хоолоо нөхчих хэрэгтэй. Голоод байгаа жоох уруудчмаар ч юм шиг. Үгүй сик байхаар тэг яад юм бол. Харин ямар ч сан not good баг. Би тэгэл энэ шар тэмдэг бод энэ чинь чиний sick гэсэн юм шиг үлээ. Та а sick болохоор чинь цус чинь цус гэсэн үг. Тийм ээ тий. Гэтэ мэдэхгүй тэдний нэг тийм important юм болоо. Бидний цус хэзээ ч талдаа ч хүрэж хүрч үзэж байгаагүй. Тийм дандаа нэг зөвхөн сандал дээр сууж болт юм шиг. Би айгаад сууж суугаа шүү дээ. Суух үсэг байсан тийм. Юунаас найд? Тэр чи би яг урчин байх битээ. Хөөе. Хэдүүлээ. Баахан blueberry идэл яваад. За ийшээ жоохон явж. Үзье дөө. Би бүр blueberry ч олохгүй. Энэ нөгөө нэг та нар ийм зам олвол хэлээрэй. Salmon berry. Замаа дагаа явахаар юм байд юм байл шүү. Тийм. Ийм жим ч юм уу юу гэдэг мэр чимтэй. Тэг жим замын хажуугаар л яваад л та. Тэг наа жимээ дагаа явахаар нэг ийм балгас малгас Юу зураг юмнууд байгаа тал. Аймар шач шүү. Яруу гэдэг цэцэг байна. Чи яг хажууд яваад байгаа юм тий. Тийм. Наад гарыг ястаа чи урд чи юу вэ? Тий, иймэрхүү юмд гүйгээдсэн яг миний гэрийн. Алын наад чи алын наад чи алын. Аймар угааз гисч дүүх нь алын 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 гэж. Хөөе. Эднийг дагаа явчвал эдгээр яг нэг юм дээр бөөгнөрцөн байж тийм байлээ. Энэ хавьд тэгвэл юм блүүт байгаа. Харагдахаа больчихсон уу? Маа би ал ёо намайг би яг үхлээ. Хаана хаана? Наа чи яг чи хажуугаар нь гүйгээ явчлаа. Оо үсэрсэн шээж. Би аймар хол байгаа шүү. Яг комбатан дээр надарч явахад би энэ ч зөв алхимчаа хийгээл очив. Аа угаасаа жоохон цус нөхөгддөг юм биш үү? За. Чи хөөгөөд яваад байгаа наадахаар. Тийм. Хаач ч юм уу шээс. Бүр цаашаа гүйгээ явчлаа. Нааш ирж чинь гүлэм. Яа би бүр аймар нойр хүрч байна. Э бодит амьдрал дээр үү тоглоом дээр үү? Аль аль. Тийм тий. Ер нь цаг хэд болж байгаа? Цаг орой л болж байна. 2:40. Оо би нөгөө нэг ийм цагаан цэцэг олчлоо шүү дээ. Хэрэг хэн хэрэгтэй гэдлээ чи илүү. Ямарч нэг цэцэг түжлээ. Би зүгээр. Хоёулаа тэр анхаарлын тэмдэг жоо ойртсон байгаа юм чи нэг ус очихчих уу? Тэгээ тэгээ. Оо, нэш бек энд энэчнээс чи юм цуглуулж болно. Оо за. Хөө хөө хөө. Үү. Миний ойноос нэг хүн хөөгөөд байна. Хөөе би энийг зодолдоод барах юм уу? Би очиж чинь очиж чинь хаана вэ? Оо тэгэл үсгэн дээр л байна л та. А энэ үү? Нурдурч гүйгээд аа юу? Мэдэхгүй чи ойрхон байгаа юм уу? Тийм наа чи надаа ингэж баригдахгүй байгаа юм аа. Оо энэ хартаа галзуурсан юм шээж. Цаг биш үү? I gotta watch. Шалдан шаажих юм та. Хөөе гिच юм. Ой. Яа араас гараад ирлээ гээд. Оо модон тавирцсан. Модын нураа. Намайг хамгаалж байгаа хүн байна уу? За за би өөрөө алчлаа. Хамгаалж чам хаана байгаа ч мэдэхгүй. Хөөе намайг хардаа. Аа надтай ойрхон байгаа юм шиг сая яриад байсан шүү дээ. Хөөе энэ надтай дахиад нэг байна хөөе. Чи үрээд ирчлээ. Хөөе. Чам алчлаа. Хоёр л Обт хоёр дээр энэ нэг харин тий. Nice. Нэг нь алцсан. Өө нүүх над дээр шүү. Оо тэгээд ер нь юм шин нөгөө нэг танихгүй шин цуглуулад тахаар ингээд inventory шин хийх юм нээгддэг юм биш үү тий. Тийш тэгш. А energy mix гэж хийж болж байгаа юм биш үү? Тэр цагаанаар. Минь хөөе. Аа. Босч ирээ шахах юм. Яадаг болчихсон юм. Хөөе хөөе босоод ир хөөе. Нэг дотроос нь юм унчлаа шүү дээ. Юу юм? Skin pouch. Pouch гэх юм биш тий. Ой нөгөө асуултын тэмдэг хаана байгаа тэр зөндөө ойрхон байгаа лөө. Араад. Өө тэнд дахиад нэг явж. Намайг шаагаад байна шүү дээ. Хоёр явж. Оо чамайг сацсан. Би тэр цогцыг л цогч ирсэн. Тэр урдаас чи За эдгээр зүгээр хаяа. Тэр Тэгээ хоол олъё, хоол олъё. Анхаарлын тэмдэг дээр очие. Тэр нь хаана харж байгаа юм байна уу? Би хараад чигээрэл би хараад явж байна. Ийшээ. Follow me. Чи эндээс юмнуудыг бүгд нь авчихсан наа яснууд чи хэрэгтэй мэл шүү дээ. Юунд? Э armor хийхэд яс хэрэгтэй. Ой, Bible тийм үү? Тийм. Харин авч болохгүй л наа. Би сая баахан яс орхицээ за яах вэ? Одоогийн байдлаар би замаа дагаад явбал арай аюулгүйгээ замаа дагаа явж байгаа. Харин тэгэхээр баг ядардаг юм билээ. Замаа дагаад. Жоохон тойрч явж байгаа. Ядаргаатай юм би. Тойроо гүүгээ шаагаад байгаа юм шиг та. Наа чинь ойртохгүй шиг үлээ. Суугаа юм билээ. Суугаа юм тий. Тийм. Наа уусыг нэг ч онсонгүй шүү дээ. Одоо ингээд омог байгаа штэ. Омгуудаас юм чиний урд нэг амьтан гүйгээд байгаа юм. Туулаал гүйгээд шүү. Аа тийм үү. Кола. А ер нь жадаа гаргацсан явж та. Амьтан гараад ирвэл шид зоогоод алчихна гэж бодсон. Нээрээ. Энэ backpack-ын дээр яаж бүхнээс илүү жадан дээр ч юм уу тий. Хм? Backpack-ын дээр яаж шууд дартаг? Аа. Үгүй ай чи ингээд бүтэн inventory-оор гаргаад шүү дээ. Аха. Backpack нь хальт гарч ирсэн. Backpack-ын дээр ойрхон байгаа юм шууд авч болоо гэсэн. А тийм мэд. Оо энэ camp байна. Эй nice. Хүн байна уу чинь? Энэ амьд юм уу? Өгцөн байна. <gasps> Энэ баахан resource-ууд байна. Nice. Tape байна. Ramen. Ramen noodles. Хөөе хуваа идэх хоол идлээ. Манай ганц орч идэх үү гэсэн. Би рамен идлээ. Хөө энэ gasoline 100 мох байгаа юм. Шууд онгойлгоод ичдэг хуурь гарна. Өө энд майхан байна уу? Энд чинь camp лж идэх үедүүлээ. Энэ шөндөө. Энэ хавьдаа жоохон байж байгаа. Наадах чинь хонж болох юм уу те? Болж байна. Шууд майхан байна. Юу ч энэ чинь save лчих. Би баахан юм цуглууллаа. Арроу leaf би юу хийж болоод л. Оо рамен чи. Оо ration food эдэр байна. Ой, миний урд байгаа энэ нэг юм байна штэ. Энийг дэлбэлчүүл damage авт юм л шүү. А тийм үү? Тийм. Цохиод дэлбэлчүүлөө. Тийм. I found Хувь биш үү? Харин наадах чинь авч болохгүй байгаа юм аа. Ашиглах юу байна? Хувь. Энэ уснаас уугуул үхэж шаачих болов. Наадах ус чинь бол аймар хортой л харагдчих. Ууж болт юм уу? Тийм болж байна. Гэтэ одоо унтвал дэм юм шүү. Одоо унтж уус чадахгүй хаа. Унтахгүй үзэх үү? Болж ийн үзэт. Аа угаасаа бичлэг гарч ирэхгүй нөө. За явц энийг энэ газар mark лагдсан уу энэ газар? Ой тэгээ миний доор ингээд энэ цуглуул гэсэн бах юмнууд гарч ирээд байгаа байхгүй юу? За. Тэгээ тэдний цугларсан байхгүй юу? Тэгээ одоо яах юм? А за шөнө болчихлоо шүү дээ ер нь. Ши так. Одоо барина шүү дээ. Тэрийгээ чи ингээд өөрөө хаана барихаа сонгоод тэгээд барь. Тэр нөө guide book-н дээр байсан юм аа юу? Тий. Аа. Та нарт мах байна уу? Үүсэж өглөө. Мах уу? Тийм. Ер нь махны эрэлт гарсан мэт. Oyster байна. Raw юм уу? Тийм. Гэхдээ идэж болж илээ. Drop. За би нөгөө нэг анхаарлан дэмдүр явж шүү. Drop лцсон шүү. Яаж drop лоод байна чи? Мэдэхгүй. Дээр нь drop гэсэн бичиг байсан. Хаач юу тэгээд. Та хоёр юу гэдэг? Харин хаач юу? Би нэг юм ам руугаа хийчих гээд. Хаач юу тэгээд биз та. Inventory чинь байна уу тэгээд? Тэр рамен л идчихэж шүү дээ. Байхгүй. Рамен байсан шүү дээ. Хэр нөхч юм? Тал нөхцөн. Рамен. А тийм үү. За раменг нь идчихье дөө. Рамен тэгээд ration meal бас Тэгээ миний oyster. MRE pack. Хөө oyster авъя хөөе. Чисээ аваад худлаа гэс идчихэж байгаа юм шүү. Гөө. Гөө гэж. За тэр агаарлын тэмдэг рүү явах юм уу? Тэгээ. Энэ тэгээ энэ өнгөрч байгаа газруудаа mark лж болдгоо юм байна те. Харин ийшээ унтчихиж л mark лж болох юм бах та. Энэ газрыг нэг тогтоох арга байна уу? Яаж тогтоох? Одоо яг нэг хажууд нэг өөр тийш. Газрын зургаа би харцсан байгаа, санацсан байгаа. Одоо жижигхэн pond ны хажууд гээл. За Бек дээр уулзъя. Маш дагаад явна намайг. Бек дээр уулзцгаая. Би ч бас тэнд байх болно. Агаарлын тэмдэг рүү ер нь ойртож байна. Энэ дээр очиод энэ part ыг дуусгая дөө. Эсвэл очиж болохгүй гэсэн газар байл яг уу. Очвоо хөө гэсэн үү? Тийм. Энэ газраар тойроорой гэсэн чинь. Яагаад reset лэгдсэн бэ? Ээ, рекорд авах уу? За шалгая да тэгж жагаад. За одоо угаас яах чи дарсан юм уу дахиад? Би юу? Ямар сони? Гүү. Энэ гэхдээ дахиад эхэлсэн байгаа. Дахиад эхэлсэн байгаа байхгүй юу? Зүгээр албаар нэгэ save лээд өөрөө автоматар дахиад эхэлсэн болов уу? Тийм байж болох л. Чи эхний part аа дуусгахдаа pause сан гэж байх уу? Ой, бараг эхэлчихлээ шүү дээ. Би жоохон холоо шүү. За, бид хоёр жоохон удаан очно. Хөө энэ ардаа айр нойр хүрсэн байна. Энэ ардаа бул шүү. Ухчих уу? Хүрз байхгүй ухаж болох юм уу? Хүрз байвал ухаж болох юм байна. Одоо хүрз байхгүй шүү дээ. Тийм ээ. Жадаараа би зоож утсан юм болохгүй. За байж. Наадахын чинь одоо жинхэнэ loot гэдэг байгаа шүү дээ. Тийм дотроос ер нь юм гарч ирэх байхаа. Яаж shovel хийх вэ? Тийм. Унтахаас өмнө ухаалдаж унахаас өмнө нэг анхаарал нь. А тэгэхдээ хэдүүлээ энэ хавьцаа зүгээр майхан бариад хончиж болно шүү дээ. Тийм болно. Үгүй анхаарлын тэмдэг дээр юу ч байхгүй шүү. Тийм зүгээр булшийг ухах юм биш үү? Гол нь тэр хүрзээ уг нь яг хийх хэрэгтэй байсан юм л да. Тэг хүрз яаж хийх юм бол? Tent, tool, utility. За энэ тэгвэл майхан засах юм уу? Хүрз гэдэг юм яг гарч ирээд байгаа юм биш тий. Тийм. Тэгээ энэ tool дунд мунд бол хүрз задлах энэ trap ууд байна. Энэ юу юм? Tree shelter, shelter, platform, furniture, storage, gardening дотор юу байна? Хүрз байна уу? Би туршсан. Бид нар одоо майхан бариад тэгээ одоо алуулна шүү дээ. Гадаа нь галтай байчвал хэдүүлээ шаачих байхаа. За ямар ч байсан урд нэг писта үрээд ирсэн. Хөөе, ийм бэ наа найзуудаа. 2 3 гал тавиад эргэн тойрноо аймар сайн гэрэлтүүлэхгүй бол би бол ёстой бүр яг юу болоод байгааг ч ойлгохгүй шаачтал хүчээд байгаа юм шиг. Принтер резин гэнэ үү? Бүр аймар advanced юм олон нас бид нар. Guidebook яаж гаргаад байгаа вэ? Би. Би тэр буугаа гинж байна. А, үсэн дотор явахаар нуугддаг юм биш түй. Crouch хийгээд. Тийм үү? Яа. Тэгээ А үсгэн дээр юу ч байхгүй болж таарсан уу те? Тэр чинь А 9 биш анхаарал нь. Анхаарал дээр. А, тэр булшил юм шиг биш. тэрийг хүрзэж ухаж байгаа л харин нэхгүй бол. Би тэгэхдээ яг тэр бугыг агнах гээд байна. Энийг жадан дээр өгөх болов өгөхгүй бах та бол. Дахиад жад хийдэг үст. Silent alarm гэдэг юм хийж болдог ч юм шиг. Тэгэнгүүт энийг ухангуут ийм гэрээсэл мэрээслэл байх юм байна л даа тий. Оо алдчихлаа. Юуг вэ? Буу. За. Хоёрлоо буцаад очлоо. Оо энэ биш дээ fuck гэж. Юу? Юу үргээчлээ новш гэж. Алдсан гэж бодоод гүйгээд явсан чи харин үргээчлээ. Жинхэнээсээ. За би одоо энийг алаад байгаа. Аа алаад гэж. Хоёр юу ч юм? Би одоо буугаа гэж байна. Алдсан юм уу? Үгүй ээ. <gasps> Зооцсон. Гэхдээ гүйгээ явчлаа. Хөөвөл барьчих юм шүү. Миний жадыг аваа явчлаа. За яг шээс. Миний ганц жадыг. Ой, буга. Гоч. Жадтай буга юм уу? Мэдэхгүй. Би сая нөгөө өвсөн дунд руу гүйцсэн чи өөдөөс гүйцсэн шээж. Оо тэгээ миний жадыг энд уг нь аймар олон буганууд байна даа. За би энийг байж үргээхгүй байж байгаарай. Тийм би дагаа явж идэг үл нэгийг. Би ном сумдах гээд үзье за. Гэхдээ энэ ном сум дээр гол нь эйм гарч ирэхгүй аймар хэцүү юм бэл юм. King Oyster гэдэг нэртэй мөөхч баг шиг. Энэ ардаа үе. Юу энэ завь биш үү? Хүн хийсэн юм бах та. Зүгээр завь байна. Тэгснээ ойр хавьд нь орж гол байдгүй шээс та. Үгүй энийг цөөрөм дотор харин завь байна. Харж байна уу? Яадаг завь юм? Оо би нэг сумаа зүгээр үрчлээ хөө. Өтрийг үжиж түй. Буу. Энд гэхдээ угаасаа амьтныг зүгээр яг animal trap хийхгүйгээр барихгүй юм шиг байна уу. Тийм бах уу. Эсвэл юм clock млоктой болчиход байна. Аймар extreme шээс. Rifle нь олчвол сум нь уг нь байгаад байна. Improvised survival handbook ч гэж байгаа юм. Тийм нэртэй шээс. За. Нэг газар эсвэл харих уу? Арай л хол ирсэн үү? Тэр нь Цаг хэд болж байгаа юм? Бараг миний цүнхэнд бараг 50 цаг байгаа шүү дээ. Тэгээ би цаг хэд болж байгааг мэддэггүй шээс. Цаг уу? 3 цаг болчих. Өдрийн 4 цаг болж байна. Тэр нь харагдсан юм. Аха, map н дээр харагдсан. Тийм шүү дээ. Тэрний цэнхэр байгаад байх юм бас. Тэр их сонирхолтой зүйл байна. Энэ Би одоо юу гэж байгаа вэ? Мэдэхгүй. Харих уу? Харихад гэхдээ аймар хол юм шүү. Гайгүй нү? Ер нь хол байна л та. Би бол ойлгочихгүй. Ер нь хол байна. Гэхдээ тэгэл саяных шиг явбал Google очивол харих л. За сая нэг юм орилоод эхэллээ шүү. Чи map аа M-ээрээ гаргаад харж болно шүү дээ. А тий. Чамд байгаа шүү дээ. Үгүй тийм. Тэгэхдээ map н дээр яг home гэсэн тэмдэглэгээ байгаа юм уу? байгаа. Тэр шар өнгөтэй. К л тэр К К-ийн зогцоогоо зү. Тий. Ой. Тэр нэг амьтныгаа чаавас яаж байгаа юм бэ те? Кевнийг алиулчмаар юм буцаад. Бүр мөс үхнэ гэж байхгүй л үү. Тэг хүн чинь тэгээд нэг үхчихвэл тэг үхчихдэг шүү дээ. <gasps> Тийм юм уу? Fuck. Fucker маа. За хариад энэ part ыг дуусгая да би нэг аудиогоо бас нэг шалгахгүй бол. За зэн амьтан хөөнө гэдэг бол ерөөсөө мөрөөдөл юм байна уу? Харин тийм. Нэг хүн чиний араас гүйж гин. Миний араасаа. Би та хоёроос бүр километрийн цаана. Тий би Хөөе, над дээр хүрээд ир. Над дээр хүрээд ир. Нөө дөрвөн хөлтэй чинь яг миний хажууд байгаа. Би тэр эмэгтэйг хөөж ийн. Зогсож байгаа юм. Бөгс рүү хатгаж ийн. Ой, та хоёр над дээр ирэх үү? Би очиж байна. Би тэр эмэгтэйг алаадах юм. Эмэгтэй чи яах вэ? Чи зүүн тал руугаа эргээ хар даа. Йоо, ямар аймар алт юм ёо. Бүр зоогоод байсан. Оо. Маа. Та хоёр яг миний өөдөөс хөөжиж наадахаа. Та хоёр зодолдоод байгаа юм уу эсвэл? Би та хоёр алчлаа дуугаар. Хөөе, энэ алхахааргүй юм шүү. Өө чи намайг зөвхөн. Би яг Оо, энэ бөгс мөгс нь оцоос. Аа, шаагаарай. Очин. Чи шаана гэсэн юм шүү дээ. Мань нөгөө нэг юугаа бэлдчихсэн очиж. Оо, би бүр аймар юм олчихсон үе. Бүр аймар том village болчлоо. Дотор нь бүр зөндөө хүмүүс юм. Та хоёр над дээр хүрээд ирдэх үү? Энэ дөрвөн үлдийг яах юм бэ? За энэ хаяа. Дөрвөн үлд хайцсан. Дөрвөн үлд үхсэн, энэ урд хэвтэж шүү дээ. Аа, нааш хүрээд ирд энэ хартаа. Өө битгий харагдаарай. What the fuck? Энэ бүр аймар том village байна. Гурвуулаа шаажих байхаа. Мань шууд Тэгээ гол нь яах юм? Энд юм байгаа юм уу эд нарт чинь? Мөнх рүү бөөн loot шүү дээ. Тийм, бөөн loot байгаа. Тэр нэг майхан дотор нь цагаан. За байж. Тэр том алхтайг нь нум сумаар нойр бүр аймар байх. За байж байгаа би пистад ном сумаар авахгүй нөгөө. Намайг хартлаа. Намайг ч харцсан байх уу? За ээж. Зарим хүмүүс нэг мөргөл өвлөө. Аль юм? Би бол харагдаж гин гэж харагдаал. Том биетэй юу? Тийм. Нүд харагдаал юм. За ээж байгаа. Нүд харагдах нь одоо намайг харж байгаа л байх гэсэн үг. Шууд одоо тэгэл ой наашаа хүүхэд ирж гингүй. Нүд тийм ээ ирж за шаач. Тийм үү? Гэсэн чинь манайх нь За би FPS унаад байна. Би зүгээр нэг өшиглүүлэл маа мог хужаа маань. Оо би тэгэл бас хүчлээ. Намайг сэрэвэл би За байж байгаа. Би юугаа яаж хагаад Энэ аймар удаан хөдөлгөөнтэй байна. Би жоохон өөрлөгөө татаад. Клаба яаж Чи бид хоёрыг сэрийчгээд аймар ерөөс цаг авахгүй шүү дээ. Гялс шууд л. За. Хэлсэн шүү. Йоо хайр тий. Гэл босгочих юм их чи. За nice. Өөрөө Би бүкс рүү зайн. Май. Ой. Йоо. Энэ ямар аймар хүчтэй зүгт юм бэ? Би дахиад уначлаа. За яаж байгаа. Клаба гаргаж ирдэг. Гүүр гүүр чам руу ирж шүү. Өөй. Босч яхад чинь тий. Жоохон зайн гаргаж хэлсэн шүү дээ. За одоо бос. Одоо би зугтана шүү юм. Oh my god. Е писта би үхсэн. А үхсэнгүү би зүгээр ийм armor тай болохоор амьдраад байгаа байх. За чи Nice. Айгуу югуут шүү. Беки эхлээ сэрэн шүү за. Сэрэх юм. Тэгээ. Би яг үхлээ. 3 2 Окей. Nice. За би намайг сэрэч. Аа байж байгаа. За би нэг дагуул явж. Сэрэцсэн. Аймар ордон сэрэж байгаа байхгүй. Йоо. Аймар нөгөө swing нь аймар том. Тэгээ ингээ арагшаага цохиод алаад байгаа байхгүй юу? Би бүкс рүү татаж байгаа л хүчлээ. Над руу гүйж ирээл алчдаг шээ. Өө би шаацсан байж байгаа. Шүн болж ийн ядчих түй. Нэг нь гялс Босгол доо. Бид нар хоёулаа сэрэх болгонд л улам харанхуй болоо шээ. Үхсэн үү? Аха. За энэ ч нэг гялс юу харьцгаая. Гэр ойрхон байна. Энэ урд зугтаа шүү дээ. Энэ дотор майхнууд байна шүү. Тийш орчих юм шүү. Энд унтдаг юм байна. Үгүй Аа, биш. гэртээ унтъя. Наа чи яг бид нарыг бүслэн штэ. Е писта. Зугтчихаа гялс. яасан? Намайг нэг өстө шаацсан шүү. Аймар хутгатай гар байна. Маск эднэртэй. Чамайг Сэрээсэн. цохиод байж. Сэрэг үхсэн шүү. Ээ дахиад унаа шээс. Йоо би өгчлээ. Наач бүр кунфу шааж чинь тий. Гурвуулаа өгцөн үү? Тийм үү? Тэгчлээ. Тэгвэл шууд ийгээ дараад respawn өстө тий. Тэгээд үү. Тэгээд гэртээ ярьчих юм шүү. Харихгүй штэ. Одоо эднэрийг сэрнэ штэ. Тэгэл Одоо шүн сэрэн заяа. За зүгээр явчих байсан юмыг та нар тэгээд барахгүй гэж хэлээд тахт чинь. Ой хүлүүлсэн шааж чинь хөөе. Бас тэгж л хэлсэн штэ. Чи үхээгүй юм уу ерөөсөн? Аа тийм үү. Би анх удаа юм сэрч штэ. Аа тэгээ нөгөө нэг агуу дотор явахаар нэг юм өндгнөөс төрүүлсэн шиг үү? Тийм. Аа, со диска. Гамбаа зүгээр аймар унтдаг шээ. No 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 no. Ой нөгөө мангасууд нас хамт сэрчлээ штэ. Би дахиад уначлаа. Та хоёр амилсан уу? Амилцсан би тэгэхдээ юу ч харахгүй. Аа дахиад уначлаа. Ээ гэж. Хөөе. За гурвуулаа уначлаа. Зүгээр зугтахаал удаа одоо. Гэртээ айрч хоносон дээрээ гэдэг чинь. Одоо эндээ бүр ингээд эндээс хөдөлж чадахгүй байгаад юм шүү дээ. Тэр. Одоо дахиад өгчих юм бол заа юу. Гурвуулаа зэрэг сэрээд. Та хоёр анхаарлыг татаад би backpack аваад torch асаая за. За. Тийм нэг арга байна. За, ямар ч нэг гараад ирсэн. Би backpack дээр ирж байна. Би бараг шаалгачихлаа даа. <laughs> Чи аймар үсрээд яваад байгаа харагдаж шин. Үсрээд байгаа наа. Би юу? Fuck, torch чи аль нь билээ? Fuck. За, torch асаасан. <laughs> Ард чи баах юм байна юу? Oh my god. Энэ л заавал шөнө сэрэхгүй үстэй те, өдөр сэрж болно. Чи өгчөж байгаа юм уу, би чамайг? Oh my god, нэг нохой шиг юм ардаас бүр гүйгээд ирээд алчлаа. Хөө, чи аймар олон биш яг үнэндээ. Би бас үгчихүү. Надад юу ч харагддаггүй. Одоо эндээс яаж зугтах юм бэ гол? За, өглөө амилаад л өгöd юм. Өглөө сэрчвэл учиртай байх л та. Өглөө сэрнэ гэж байхгүй шүү дээ. Гурвуулаа унтж ижил сэрнэ. Харин тий. Өдөр үхэхээр яах юм? Хөө, энэ Oh my god, миний энэ backpack-ны хажууд бүр аймар олон шааж байгаа юм. Ер нь л аймар олон байна өө. Backpack-ээ зүгээр аваад шууд цохиулаад өгчлээ. Би ч гэсэн. За, ингээ заяа. За. Ингээ. Одоо хутгаа тайлаагүй байгаа штэ. Хутгаа тайлахгүй байж. Аа, за. А би тэгвэл дахиад үхчихье дөө. За, хутгаа тайлахгүй байж байгаад. Yes, тэ backpack аваад шаачлаа би. За, бэг хутгаа тайл. За. За. За, би backpack авчихсан шүү. Над дээр хүрээд ир за. Би шууд backpack руугаа гүйж байгаа заяа. Аа, torch той мó? Байж, миний араас 3 хөөгдөнө. За, чи зайдаа гарч байгаа flare шидчихье. Ядаж. За, байж. Бэг миний урд зогсож байгаа. Оо, би backpack авчих шүүд. За. Ард чи юу аймар олон юм байна. Шууд гү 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 гү. Оро оро оро. Fuck is going on? Аа. Backpack авчихсан уу? Авцаа, авцаа, авцаа. Харахгүй байна. За, гүй гүй. Би шал тусдаа байгаа шүү. Йоо, би уначихлаа. Цохиулчихсан уу? Цохиулчихсан. За, байж, би тэгвэл чи хажуу харж чаддаггүй те. Би тойрч ирж байгаа чамайг авахыг бодъё. Хажуу талааг нь хардаг эсвэл тэг уначихаад. Харин те. За, би flare. Тэ чиний За, би torch асаацаа шүү. Асаас асаасаа. Yes. За, тэгээд хажууд байгаа л шиг дуграал. За, над руу шууд над руу яваарай за. Би шууд гэр лүүгээ харж байгаа шүү. Зугтаж чаднаа. Унасан уу? Унаагүй. За, гүй гүй. Би flare тэйгээ ойролцоогоо. Шууд над руу. Гүү. А чи зайнд гарцсан ба мó? Тийм. Энэ тэгсэн чинь би нэг аймар мухар зам руу шаачлаа. Аа, за болчихсон юм шиг байна. Йоо, миний stamina. Oh my god. Ээ, чи цохиод байна. Эй, гिचи. Унасан уу? Унаагүй. Унчвал хэлээрэй. Би шууд буцаагаа гүйлээ. Гэхдээ одоохондоо та хоёрын урд алхаж байна. Яа, яг хажууд чинь. Миний хойно яг гүйгээд энэ тий. Харин тийм. Fuck-аараа Йоо, ирсэн. буг гүйсэн Миний юу дууслаа. За, би чамайг хэлье. Гэрлээ асаахгүй бараг явбал зүгээр юм шүү. Тэгээ гүйж байгаад за за. Firefly ямар гоё яригд. Гайгүй болчихсон уу? Мэдэхгүй хүн харагдахгүй л байна. Надад бол хүн харагдахгүй. За, намайг дагаад яваарай. Намайг дагаад цинг цинг намайг дагаад цинг. За, нэг юм орилоо л шүү дээ. Харин тэгэл. Палас хоёр. За за. За, гайгүй өглөө ирнэ за та нар. Харин. Би сая нэг бугыг сүхтсэн. А сая хэдүүлээ тэр нөгөө нэг өдөр гэнтчихсэн дээ нэгийг алаад болчлоо гэж бодсон чинь нэг баачка гартаг хэрэгцээ. Угаасаа аймар юу байх гэсэн байхгүй та. Угаасаа л алуулах байсан би мэдчихсэн, аймар том camp чинь аймар олон хүн байсан байхгүй. Хоёр надтай жоох ойрхон явчих би яагаад. Өлсөж чинь цангаж чинь fuck. Ядарч чинь. Миний бүр бүх юм нойлолцсон байт. Энэ голын хажууд шүү дээ. Голоос ус ууч. Аа, гайгүй нэ. Миний ам цангалт гайгүй нэ. Өө, нэг camp ны хажуугаар явчих юм болов? Үхдэг баха. Үхвээ ууж мууж болохгүй юм. Энэ чинь survival game биз дээ. Баасаа идэл. Тэрсэн infinite resource шаттай. Хэдүүлээ очоод нэгэнт одоо Кевин босохгүй байгаа юм чинь. Кевин идчихгүй. Ой, тоглоом ер нь тийм учиртай бол яг хоо ерөөсөө ингээд Би бинийг иддэг. Тийм. Кевин ямар хол явах хаа. Би тэр нэг stamina бүр аймар жижигхэн болцсон. Аа. 5 секунд гүйгээд stamina дуусна. Оо би биста energy bar идлээ. Хөөе, тийм гоё юмтай юм уу? Манай арай хотоос алдсан байсан юм. Алдсан байсан юм аа. Energy bar гэж юм. Canned food. Оо яг хажууч. Шаад. Нэр юм уу? Эгч. Шат. Аа. Өөрөө мангар хол бичиж. За би гал түлцсэн гэрээ цоожилсан байж шүү. Гоё шээж. Гадаа ирээд яагаарай. Хаалга тогшоорой. Гурав тогшоорой. Ритм зохиорой гэж. Тий. Ингэ шүү. За би та хоёрыг цонхоор харж байна. Тийм ээ. Ой. Кевингийн цогц байж. Аа ирж байна. За. Ой. За нааш ороод ир. Хөөе, би хаалганы гадаанаас унтаж болд юм шүү дээ. Ороод ир, ороод. Яаж орох юм бэ? Би нээчлээ. Би хаана гуйлаа хаалга? Энэ ард талд нь байгаа. Аа энэ шүү дээ. Йой. Би орё. За би цоожилоо хаалгад гин. Манай ор хаана вэ? Тэгээ яах вэ? Ортой юм уу манай? Ортой. Тэг гурвал хооронд нэг орно. Тийм ээ, бид чадлаа. На torch чи infinite юм уу те? Дуусчаа буусчаа харагдаж байна уу? За. Ингээд part 2-ыг дуусгая да. За ямар ч байсан анхаарлын тэмдгийг судлаад үзчихлээ. Хөрс хэрэгтэй юм байна. Аймар алууллаа. Гэхдээ ямар ч байсан гэртээ харьж чадлаа. Хөөе, нэг нь онгойлгонгуут нэг нь цоожлоо. Хэн цоожилоод байгаа юм бэ? За. Йоо ёо. Дараагийн дугаар дээр бүр энийгээ би бол ингээд хашаа машаатай болгоод тий. Хөөе, юу хийсэн шүү? Raindrop хийсэн шүү. Цонхоо нээж. Оо nice, дуусгачихсан уу? Аха. Энэ одоо бороо ус цуглуулдаг юм заяа. Тэгснэ эвдэр чимхэрсэн юм байна уу? За bye bye. Яг үг..